хууль зүйн салбарт одоо хүлээж зөвшөөрөгдсөн салбартаа одоо олон жил ажилласан онл практикийн одоо туршлагатай хүмүүсийг бол нэр дэвшүүлсэн байна. За мөн сайхан докторийн хувьд ерөөсөө л одоо үндсэн хуулийн хяналтаар одоо мэрэгшсэн Монголын цөөхөн одоо эрдэмтэн судлаачдын нэг ээ. Сүүлийн үед одоо энэ чиглэлээр одоо хамгийн олон бүтээлүүдийг төрүүлж байгаа. За нөгөө төгөр энэ үндсэн хуулийн хүрээлэнгийн захирал одоо хийж байгаа байх гэж бодож байна. Хийж байгаа. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт бол хамгийн идэвхтэй одоо сайтар одоо ажилласан ийм одоо эрдэмтэн хүн одоо нэр дэвшиж байна. За энэ дагуулаараа үндсэн хуулиар хуулийн одоо онлоор мэрэгшсэн хүн үндсэн хуулийн цэцэд очно гэдэг маань бол одоо үндсэн хуулийн цэцгийн гаргаж байгаа шийдвэрүүд маргааныг хянан шийдвэрлэхдээ одоо онлын үндсэлтэй гарахт нь бол их чухал болоо гэж би бодож байгаа юм. Онлын үндсэлтэй гарахт. За энэ ч агуулаараа цэцгийн шийдвэр өөрөө хүлэн зөвшөөрөгдөх энэ одоо чанар дээр бол хамгийн одоо чухал гэж бодож байгаа. За энэ агуулгаар нь бол би том их сайхан доктор өгдөө дэмжиж байна. За инхтүү яг нэг төвшигчийн хувьд бол энэ хууль зүйн практикийн чиглэлээрээ бол одоо хамгийн сайн одоо мэрэгшсэн юм хүн. А хууль зүйн бодлогын газар гэдэг хуулийн төсөл боловсруулдаг газар нь одоо олон жил ажилласан. За хуулийг хэрэгжүүлдэг зохион байгуулдаг одоо бодлогын хэрэгжлийг зохицуулдаг одоо гол газрынхаа дараагаар бас одоо олон жил ажиллаж байгаа. За ер нь одоо энэ хуулийг хэрхэн хэрэгжүүлэх үү, энэ хууль тогтоох болоор гүйцэтгэх мэдлийн шүүх мэдлийн хоорондын хамтын ажиллагаа уйлдуулахын ажлууд дээр ч гэсэн одоо ажилласан юм сайн туршлагатай Монголын бас арчимтай шударга юм хуульчтай нэг ээ. Энэ агуулгаар нь бол дэмжиж байгаа. За ер нь бол одоо үндсэн хуулийн цэц үндсэн эрхийн маргааныг одоо шийдвэрлэх энэ чиглэл рүү одоо явж байна. Бусад улс орнууд ч гэсэн үндсэн эрхийн маргааныг одоо үндсэн хуулийн цэц шийдвэрлэдэг болж байгаа. За үндсэн хуулийн цэцийн тухай хууль, үндсэн хуулийн цэцийн одоо процессын хуульд бас өөрчлөлт болох харилцан хурал дээр одоо ажлаас байгуулалтад ажиллаж байгаа. За үндсэн эрхийн маргааныг ингээд шийдвэрлэдэг юм бол одоо ИТЮА одоо нэр дэвшчийн дадлаг туршлага бол одоо маш их чухал хэрэг болно гэж одоо үзэж би одоо дэмжиж байгаа юм. За үндсэн сайхан нэр дэвшчийн хувьд бол за ер нь бол хууль тогтоох гүйцэтгэх шүүх мэт гурвалтанд нь ажилласан. За шүүгчээр ажиллаж байсан. Их хурлын тамгын газар одоо ерхий нарийн чанар өөрчлөлт одоо шүүх шатанд ажиллаа. Засгийн газрын хэрэглэл газарт бас газрын дараа ажиллаж байсан. За ийм туршлагатай. За парламентын чиглэлээр өөрөө эрдэмтэн зэрэг докторын зэрэг одоо хамгаалсан. Ийм хүн бол одоо нэр дэвшигч үндсэн хуулиудад очиход бол үндсэн хуулийн цэцэрцгийн одоо шийдвэрүүд үндсэлтэй одоо гаргахад одоо ялангуяа төрийн эрх мэдлийн хуваарлахын зарчмын хэрэгжилтийг одоо хангаж ажиллахад хангаж ажиллаж байгаа. Үүнтэй холбоотой маргааныг хянаж шийдвэрлэхэд бол одоо энэ гурван байгууллагынхаа үйл ажиллагааг бас мэдэх юм одоо хүн очиж байна гэж одоо энэ агуулгаар нь би одоо дэмжиж байна. Монгол улсын ч бас гавьяд болж байгаа. За цэцгийн гурван дэж төвч байгаа гурван хүнд бол бас цахиж хэлэх зүйл байна. Үндсэн хуулийн цэц өөрөө зөвхөн одоо үндсэн хуулийг одоо удирдлага болгон одоо хэрэг маргааныг одоо шийдвэрлэдэг байгаа. Тэгэл сүүлийн үед одоо цэцүүд маргааныг шийдвэрлэхдээ үндсэн хуулийг биш бусад хуулийг зөрчсөн байна. Тим хуулийн тим заалыг зөрчсөн байна гэсэн ийм одоо үндэслэх шийдвэрүүд одоо бас олдор гарч байгаа. Энэ бол одоо одоо зохимжгүй гэдэг нь та бүхэн манд мэдж байгаа. Зөвхөн үндсэн хуулилд захирагдж одоо үндсэн хуулийн цэцэн гишүүн шийдвэр гаргана. Үндсэн хуульд одоо үндэслэл шийдвэрүүдээ гаргана. Үндсэн хууль зөрчсөн эсхийг одоо шийдвэрлэнэ. А бусад хуулийг хууль зөрчсөн асуудал бол одоо шүүхийн асуудал шүү гэдгийг одоо би бас та бүхэндээ хэлээ. Бусад хуулиа зөрчсөн байх юм бол энэ бол шүүхийн асуудлууд болно тийм ээ. Тодорхой албан тушаалтны бусад хууль зөрчсөн гэсэн юм зүйл болно гэдгийг бас та бүхэндээ хэлъя гэж бодож байна. Ингээд үндсэн хуулийн цэцэд нэр дэвшиж байгаа. Гурван төгсчийг одоо уруулангийн дэмжиж байгаа хэлээ. За та бүхэнд амжилт. За Монголд аваа дэмжиж үгүй лээ. Даваа Жанцгийн саран гэлэж. За баярлалаа. Мөнхөтөр дарга хуульчхан учраас бол гурван нэр дэвшчихээ их сайн тодорхойлчлоо. Тэгэхээр би бас давцуулахгүй өөрөөхөн зүгээс үгээ хэлье гэж бодож байгаа. Үндсэн хуулийн цэцгийн сүүлийн үеийн шийдвэрүүд улсын хурлаасч тэр олон нийтийн зүгээсч тэр шүүмжил нэлээд дагуулж байгаа. Манай гурван нэр дэвшигч үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр тамдигдвал ер нь ямар зарчим барьж хэрхэн яаж ажиллах ийм бодлого төлөвлөгөөтэй орж ирсэн бэ? Тэрийг та хурбаа нэг товчхон тодорхойлж хэлээч гэж